За энэ мэдээлэл учраас эхлээд би мэдээлэлээ уншаад тэгээд түүний дараа асуулт хариулъя. Тэгээд хэвлэлийнхнээс бас энэ мэдээллийг аль болохоор таслахгүйгээр бүтнээр нь хэрэг гарвал бас хэцүүр байна гэж тусламж хүсэж байна. За миний хувьд ардчилсан тогтолцоонд битгий хэл авторитар буюу дарангуулын засаглал тавигддаг энгийн ёс зүй улс төрийн наад захын хариуцлага товчхондоо үннээ хүлээх тухай асуудлыг хөндсөн. Гэвч үннээ хэлээгүй мэлдэж байгаа нь биш. Харин үннийг хайсан нь буруутан болох тал руугаа өнөөдрийн тогтолцоонд явж байгаа нь манай өнөөдрийн нийгэмд ёс зүйтэй, хуулийн засаглалтай, хариуцлагатай төрийн ордонд эрх мэдэлтэнд хариуцлагатай биш. Харин түүний оронд ялгууртай үйлчилдэг мэлзээ төр бүрэлдэн бий болсныг өнгөрсөн хугацааны үйл явдлууд билэхний харууллаа гэж бодож байна. Хувь хүн мэлзэж болно. Тэрвэл хувь хүний ухамсар ёс зүйн асуудал. Харин Монголын төр дагаж мэлзэж болохгүй маа. Хэрвээ Монголын төр дагаж мэлзвэл энэ өөрөө тогтолцооны асуудал болж хувирна. Өнгөрсөн хугацаанд нийт 17 төрийн болон намын эрх бүхий байгууллагуудад бичгээр болон биечлэн хандаж 60 тэрбумтай холбоотой асуудлаар тайлбар авлаа. Эрх мэдэлтний өмнө манай төр засаг хэрхэн ялгууртайгаар хандаж чаддгийг ч бас өөрийн биеэр өнгөрсөн хугацаанд мэдэрлээ. Ийм их бол гэдэг улс төрч 2014 оны 8 дугаар сарын 28-нд 40 минутын 2014 оны 9 сарын 8-ны өдөр 90 минутын 60 тэрбумын гих ярианд огт оролцоогүй гэж мэлдсэнийг авилтаа тэмцэх газрын дарга инх жаргал тэргүүтээ албан тушаалтнууд эвлүүлэг болгох гэж бараг Генесийн номонд бүртгэгдэхээр хуулийн үндслэл зохиож ажиллажээ. Монгол улсын нийтийн сонсголын тухай хуулийн дагуу улсын их хурлын 19 гишүүн энэ асуудлыг өргөн барьсан ч хууль зүйн байнгын хороо өнөөдрийг хүртэл тодорхойгүй шалтгаанаар мэлдсээр байна. Улсын их хурлын 26 гишүүн 60 тэрбумын асуудлаар ээлжид бос чуулган зарлахаар өргөн барьсан ч эрс бүрдэхгүй байна гэдэг шалтгаанаар бас өнөөдрийг хүртэл мэлдэж байна. Чуулганыг зарлаад түүний дараа их хурлын гишүүд одоо хүрэлцэн ирэх үүрэгтэй болохоос биш эхэлж эрсийг бүрдүүлээд түүний дараа ээлжид бос чуулган зарлана гэдэг ийм соёл дэлхийн аль ч парламентод байхгүй. Намын баг хурлаар энэ асуудлыг хилэлцэн гэсэн нийгмийн хүлээлт байсан боловч хилэлцэх асуудалд ороогүй гэдэг шалтгаанаар баг хурал дээр энэ асуудлыг хилцүүлсэнгүй. Хариуцлагын талаар томоохон алхам хийн гэж мэдэгдэж гарч ирсэн зарим их мэдэлтнүүд найранд бэлуурч, найранд мансуурч арга цааж өнгөрдөг өнгөрсөн 25 жилийнхээ арчаагүй аргаа даган мэлдлээ. Өнөөдөр бид улсын их хурлын дарга энэ холтыг үндсэн хууль зөрчсөн асуудлаар үндсэн хуулийн цэцэд өгөхөөсөр аргагүй байдалд ороод байна. Бүх хуулийн нэлтийн байгууллагын дээр эрх зүйн төрийн хувьд ёс зүйн өндөрлөг болсон үндсэн хуулийн цэцгийн байгууллага илэрхий улсын их хурлын гишүүдийн бүрэн эрхийг зөрчсөн энэ асуудлыг үндсэн хуулийн асуудал гэж харах уу, аль эсвэл дахиад томилогдсон албан тушаалтнаа хамгаалах уу гэдэг энэ зүйлийг хамтдаа харцгаая. Монгол улсын үндсэн хуулийн 3 дугаар зүйл зааснаар Монгол улсад засгийн бүх эрх ард түмний мэдэл байх бөгөөд Монголын ард түмэн төрийн эрхт шууд оролцож сонгож байгуулсан төрийн эрх барих байгууллага төлөөлөгчдийн байгууллагаараа дамжуулан энэхүү эрхээ эдэлдэг гэж заасан байдаг. Гэтэл хамгийн сүүлийн судалгаагаар ард иргэдийн 97% Монгол улсад шударгаас алдагдсан гэж үзэж байна. Тийм ч учраас сонгогдсон ард түмний элчийн хувьд ийм нөхцөл байдалтай эвлэрээд цаашд явах ямар ч боломжгүй гэж үзэж байгаамаа. За миний хувьд ямар нэгэн байдлаар сэтгэл хөдлөлтөй тийм хүн огт биш ээ. Бусдаас ялгарах эр зөрөгтөнч биш. Нам дотроо тэмцэл өрнүүлээд байгаа ч юм алга. Хин нэгэнтэй албаар муудалцах ч гэсэн зорилго надад байхгүй. Зүгээр л ийм тодорхой гэрчтэй, бичлэгтэй хэргийг эвлүүлэг гэд хаагаад өнгөрчихвөл цаашид гэрчгүй, бичлэггүй атлаа улсад онц их хэмжээний хохирол учруулж нийтийн эрх ашгийг хохиросон бусад хэрэгүүдийг хэрхэн шийдэж шударга хэсэг тогтоох талаар
дотоод ертөнцид маань эргэлзээ үүссэн учраас үүнийг удаа дараалан илэрхийлээд байгаамаа. Тийм учраас улсын их хурлын дарга ийм их болдоос дараах 3 зүйлийг 2018 оны 8 дугаар сарын 20-оос өмнө биелүүлэхийг шаардж байна. Нэгдүгээрт Монголын ард түмэн Монгол ардын намын нийт гишүүд нэмжигчлээсээ хэвлэл мэдээлэлээр дамжуулан албан ёсоор уучлалт гуйхыг шаардж байна. Хоёрдугаарт өөрийн хүсэлтээр хууль хяналтын холбогдох байгууллагуудад хандаж энэ хэргийг дахин сэргээж нэгтлүүлэх, олон нийтийн оролцоотойгоор энэ хэргийг дахин мухарлаж олон нийтийн эргэлзээг талах. За тэр дундаа одоо Ажилтны тэмцэх газрын дүгнэлтэн дотор байгаа дууг дүрсжүүлсэн учраас эвлүүлэг гэдэг ийм одоо утга учиргүй дүгнэлтүүдийг одоо дахиж нэгтлэх ийм шаардлагыг өргөн барьж байна. За мөн 3 дугаар ээлж бус чуулганыг шалтгаан тоочж улсын их хурлын гишүүдийн үндсэн хуулиар олгогдсон бүрэн эрхэд халтгаа зогсоож нэн даруй зарлан хуралдуулах энэ 3 шаардлагыг 2018 оны 8 дугаар сарын 20-оос өмнө хийхийг шаардж байна. Хэрв дурдсан хугацаанд төрийн ордон дотор энэ асуудал шийдэгдэхгүй бол олон нийтийн дэмжлэгийг хүсэж шат дараалсан тэмцлийн өөр хэлбэр шилжихээс өөр аргагүй болж байгаа гэдгийг бас үүгээр мэдгэдгийг хүсэж байна. Ингээд 20-оос хойш хэрвээ энэ 3 шаардлагыг биелүүлж ард түмнээсээ уучлалт гуйхгүй за мөн өөрийн хүсэлтэд хууль хяналтын байгууллагад 60 тэрбумтай холбоотой энэ хэргийг одоо сэргээж дахин нэгтлүүлэх тухай энэ хүсэлтийг явуулахгүй мөн одоо шалтгаан тоочж улсын хурлын гишүүдийн 3-1 шаардсан ээлжид бус чуулганыг хойшлуулах юм бол тэмцлийн дараагийн хэлбэрт одоо шилжих болно. За тэмцлийн дараагийн хэлбэрт шилжинэ гэдгийг яг манайхан бас ус төржүүлж янз янзаар ойлгодог. Нэг үгэрлэл нийт олон нийтэд хандаж орон даяар эсэргүүцлийн хөдөлгөөнийг зарлах болно. За хэрвээ энэ хөдөлгөөн одоо үр дүнд хүрэхгүй ийм асуудал үүсэх юм бол одоо бусад иргэний нийгмийн байгууллагууд, төрийн бус байгууллагууд мөн гарын үсэг зурсан одоо бусад улсын их хурлын гишүүдтэй нийлж одоо эсэргүүцлийн жагсаал хийхээс аргагүй юм байдал руу бас орон ингээд шатараалсан бусад арга хэмжээнүүдийг авах болно гэж бас бодож байна. Тэгээ инх бол дарга өөрөө хэлсэн байсан. Намрын ажил гэдэг их одоо ажил өрнөж байна. Тийм учраас одоо зөвхөн 60 тэрбум гэдээ байж болохгүй гэдэг. Би ч гэсэн санал нэг байна. Би бас завгуудаа энэ асуудлыг хөндөж гаргаж ирсэн зүйл биш. Энэ бол зарчмын асуудал гэж бас бодож байгаа. Үнэхээр та Монгол улсын язгуур эрх ашгийг хүндэтгэж, Монгол улсын хуулийг дээдлж, Монголын ард түмнийг хүндэлдэг Монгол улсын төрийн 3 өндөрлөгийн нэг юм бол илт худлаа зүйл дээр мэлцэхгүйгээр өөрийнхөө бурууг хүлээж ард түмнээсээ уучлалт гуйж намрын ажлын өмнө бас одоо ээлж чуулган хуралдах энэ үед одоо энэ асуудлыг нэг тийш нь болгох энэ эрхэм үүргээ хариуцлагатайгаар бас биелүүлэхийг би бас танаас шаардж байгаамаа гэж бас хэлхийг хүсэж байна. За ингээд та бүхний асуултанд хариулъя. Яг одоо энэ ээж чуулган залуулахаар 26 гишүүн гарын сүрсэн гэдэг. Одоо болохоор 12 гишүүн байгаа харин ээж чуулган залуулах яг энэ хаалган болоо хөлтсөн үедээ хөлтс гэдэг юм мэдээлэл байна. Хэрвээ яг үнэхээр 26 гишүүн гарын сүрсэн юм бол хин гэдэг гарын гишүүд гарын сүрсэн бэ? Энэ яг за би нэг өнөөдөр цаасаар хэвлэл мэдээлэл хийх өгье. Яг одоо надад бол гарт байхгүй байна. За сая би улсын их хурлын тамгын газраас тодруулга авсан. За бичгийг 3 өгүүлсэн. Улсын их хурлын одоо даргад 84-94 гэсэн дугаартай ийм бичиг очисон гэж надад бол одоо мэдээлсэн. Надад байгаа их хувь нь бол 84-84 гэсэн дугаартай ийм одоо бичиг байгаа. Тэрэн дээр их хурлын 26 гишүүн гарын үсэг зурсан байгаа. Уцтаад асуухад хинч гарын үсэг зурсан гэдгийг илэрхий хэлэх нь ойлгомжтой. Гэтэл ийм одоо өөр бичгэн дээр 22 гишүүн гарын үсэг зурсан байна гэдэг ийм үндслэлээр одоо тайлбарлаж байгаа нь бол одоо бас дэндүү тийм хариуцлагагүй юм алхам юм аа гэж бас миний хувьд бол бас бодож байгаа. Манайх чинь ямар 300 парламентын гишүүнтэй биш. Хин зөрснийг уцтаад та зурсан үгүй юу гэдээ асуухад боломжтой. Тийм учраас одоо би их хурлын даргатаа уулзаад одоо энэ асуудлыг бас тодруулна. За дахиж хэвлэл мэдээлэлээр 22 гэдэг байдлаар олон нийтэд ташаа мэдээлэл өгөхгүй байхыг бол бас шаардах болно гэдгийг бас хэлье. Энэ бичгийг бас тааханд өгч болно. Хуулийн заасан болж болсон хөдөлгөөний хоригдол өргөнөөс гараас үүсгэж байгаа. Конфликт хийж чадсан гол юм. Энэ хуулийг бас их яагаад гэж байна. Хоёрдугаар улсын
Засаг хурлаар энэ бол мэдээлэл хийсэн байсан. Албан ёсны мэдээлэл өгдөг. Ямар ч байсан 60 тэрбумын схемийг бол сонссон. Харин хэрэгжүүлээд тийм схемийг гаргаж ирэх болт юм уу? Танд ямар байсан? Яг ер нь бол энэ болохгүй гэж үзэж байгаа учраас би өнөөдөр бас ингэж зогсож байна гэсэн үг. Тийм учраас инх болт гэдэг улс төрчүүл зүгээр бичгээр биш. Одоо яг надтай адилхан ингэж зогсож байгаа. Одоо нийт хэвлэл мэдээллийн өмнө албан ёсоор одоо өөрөө өөрчлөлт гоох ёстой гэж одоо үзэж байгаа. Хариуцлага тооцох тухай бас хяналтын орооны юм дүгнэлт гарсан байгаа. За энэ дээр ч гэсэн бас одоо хяналтын ороо 900 хороо бас юм голчтой дүгнэлт гаргасан байна гэж одоо миний хувьд бас үзсэн. Тэгэхээр энийг 3 дугаар үлрэл дотор багтааж шийдэх ёстой гэж байгаа. Тэгэхээр энийг одоо би бол бас одоо удирдах зөвлөлөөс шаардах болно. За энэ дээр одоо бас ямар хариуцлага хүлээх бол одоо намын асуудал. Миний хувьд бол ямар ч байсан уучлалгүйж үннээ хэлэх ёстой. Эвлүүлэг гэдээ яваад байгаагаа бол одоо болох ёстой гэдэг ийм л хуулийн заалт байгаа. Хамгийн гол нь эвлүүлэг гэдгээр авилгалтай тэмцэх газар хандаж чадсанд л миний хувьд ийм игдүүцэл хүрээд байгаа. Тэгэхээр цаашдаа бид нар жишээлбэл одоо энийг эвлүүлэх гэж байгаа юм чинь бусад жишээлбэл одоо тэр стандарт банкны 51% та холбоотой асуудал төр ч юм уу гарын үсэг дуурайд дурсан гэхлээр тэрүүл яг дуурайд дурсан гэдэг дүгнэлт гаргаад ингээл хаагаад явах. Ийм ойлгомжтой асуудал төр ингэж мэлцэж байгаа юм чинь үүнээс одоо том албан тушаалтнууд орцсон. Ийм том уул уурхай хэрэгүүд дээр бол одоо авилгалтай тэмцэх газарт хуулийн хяналтын байгууллагууд цаашдаа бид нар яаж итгэж явах юм бэ гэдэг энэ асуудлыг бас хөндөд байгаа. За улсын их хурлын гишүүд 3-1 нь одоо зурсан тохиолдолд үндсэн хуулиар заавал ээлжид босч болгон хийгдэх ийм хуулийн залттай. Тийм учраас өнөөдөр энэ асуудлаар бид нар их хурлын даргаыг үндсэн хуулийн цэцэд өгч байгаа. Үндсэн хуулийн цэцэд өгч байгаа. Тэгэхээр хэрвээ ээлжид босч болгон 3-1 нь зураад хийгддэггүй юм бол тэгвэл үүнийг үндсэн хуулийн дээр авч явах хэрэгтэй шүү дээ. Заавал одоо ийм үндсэн хуулийн залттай байх шаардлагагүй тийм ээ. Тэгэхээр энийг бол одоо аргацаах, одоо гишүүдийн тоо хүрэхгүй байна ч тийм үү, эрс хүрэхгүй байна гэдэг ийм шалтгаанаар одоо ингэж мэлцгээ бойл гэдэг. Ер нь бол шууд зарлах хэрэгтэй. За зарлаад хин гишүүн хуралдаа ирэхгүй байна гэдэг бол дараагийн асуудал шүү дээ. За хууль зөрчөөд байна гэдэг. Тэгвэл ээлжид босч чуулганыг зарлаад холбогдох байнгын хороодууд ямар учраас хууль зөрчсөн бэ гэдгээ одоо дүгнэлт гаргаж хаах хэрэгтэй шүү дээ. Тэрнээс биш 26 гишүүн шаардчаад байхад энэ одоо хууль зөрчсөн асуудал хилцэх учраас ч юм уу эсвэл одоо эрс хүрэхгүй байгаа учраас эсвэл нэг бичгэн дээр одоо 22, нэг бичгэн дээр 26 байгаа учраас одоо энийг зарлахгүй гэдэг ийм хууль зүйн үндэслэл гаргаж ирж байгаа нь бол өнөөдөр туйлын хачирхалтай бөгөөд Монголын парламентад өмнө нь хизээж тохиолдож байгаагүй эрх зүйд одоо төрийн хууль хяналтын байгууллагыг те илтэд одоо ингээд уландаа гიშгсэн ийм үйлдэл бас болж хувирах юмаа гэдгийг бас хэлхийг хүсэж байна. Ер нь бас зүгээр нэг зүйлийг хэлэхэд улсын их хурлын тамгын газар улсын их хурлын байнгын ороодын холбогдох ажилтнуудад би бас анхааруулахыг хүсэж байгаа. Та бүхэн бол ард түмнээс сонгосон 76 хүн буюу нийт их хурлд үйлчилж байгаа. Тэрнээс та бүхэн улсын их хурлын дарга гэдэг, ийм их хол гэдэг хувь хүнд нь үйлчилж байгаа албатууд биш юм шүү гэдгийг бас сануулж хэлхийг хүсэж байна. Тийм учраас одоо хууль зүйн байнгын хорооч бай, бусад одоо байнгын хорооч бай, хуулийн дагуу цагаан дээр хар дээр юу гэж бичигдсэн байгаа вэ гэдгийг дээдлж ажиллаач. Тэгэхгүй бол хувь хүнд нэг өөрөөр эсвэл их хурлын даргад нэг өөрөөр хандаж, их хурлын гишүүнд нэг өөрөөр ханддаг, 2 сонгогдсон гишүүнд нэг өөрөөр, 3 сонгогдсон нэг гишүүнд өөрөөр, гишүүн бөгөөд сайдд нэг өөрөөр ингэж хандсаар явтал хуулийн хяналтын байгууллага маань өөрсдөө ч олон янзаар хэрэгэлсэн энэхүү одоо хуулийнхаа дүгнэлтүүдийг танихаа болох. Улмаар цаашаа энэ хуулийг хэрэглэхэд одоо судлагдхуун талаасаа маш тийм хүнд байдалд орох ийм нөхцөл байдал руу бас ороод байна гэж бас хэлхийг хүсэж байна. Тэгээ миний хувьд бол бас яг хуу үнний талд явж байгаа гэж ойлгож байгаа. Хэвлэл мэдээлэлээр үнэн бодлого мэдэхгүй олон найралтууд явж байгааг бас харж байгаа. Тэгэхээр энэ бол үнэн, энэ бол зөв гэдэгт бол би хатуу итгэлтэй байна. Үнэн бөгөөд зөвийн талд зогсохыг хүсэж байгаа бүх хүн миний хувьд бол одоо бас нөхөр. За хэдийгээр одоо нам дотор ажилладаг ч гэсэн хэдийгээр хувь хүний хувьд одоо харилцаа сайн байдаг ч гэсэн илд илэрхий ийм асуудал дээр зогсож байгаа ямар ч албан тушаалтан хинч бай бас энэ зарчмын эсрэг бас миний хувьд бол одоо эсрэг гэж бас үзэхээс аргагүй байдалд орно. Бид нар хувь хүн хинбэ, хувь хүнтэй яаж харьцах вэ гэдэг харилцаагаа төрийн үйл хэрэгээс ялангуяа ийм цагаан дээр хараар бичигдсэн хуулийн асуудлаасаа ялгаж сурах хэрэгтэй. Тэгэхгүй бол тэгэл нэг одоо арга цаадаг, нэг орой уулздаг,
тэгээд эвлэр гэдэг ийм байдалтайгаар ингээд хамтдаа явах юм бол судалгаагаар 97% байгаа энэхүү асуудал чинь явандаа нийгмийн эмх замраагүй байдал руу орох юм эрсдэлтэй байна гэж бас үзээд байгаа. Тийм учраас магадгүй энэ миний ордон дотор маш сонирхолтойгоор хийж байгаа сүүлийн мэдээлэл байж магадгүй. Хэрвээ энэ гурван шаардлагыг одоо элтэд биелүүлэгээ тохиолдол дахиж зогсоход хэцүү ийм нөхцөл байдал руу бас орох бий гэдгийг бас хэлхийг хүсэж байна. Миний хувьд энэ гурван мэдээллийг хийхээс нааш энэхүү тэмцлээ ямар нэгэн хэлбэрээр бол зогсоохгүй гэдгээ бас хатуу мэдгэж байна. Ингээд та бүхэнд баярлалаа. Хууль тогтоох дээд байгууллага маань өөрөө хуулийг хэрэгжүүлж чадахгүй байгаа нөхцөл өнөөдөр ард иргэд энэ хуулийг хэрэгжүүлэх үр бий юу гэдэг дээр танаас нэлээд олон ард иргэдийн саналыг өнөөдөр хууль тогтоох хууль тогтоох гэмиг энэ дээр ямар Ер нь яг үнэн л дээ. Үндсэн хуулийн маш тодорхой заалт байгаа. Ард иргэд төрийн эрх барих үйл явцад шууд оролцсон. Шууд оролцох энэхүү эрхээ төлөөллийн сонгогдсон байгууллага буюу улсын их хурлаар дамжуулж хэрэгжүүлнэ гэж байна. Тэгэхээр өнөөдөр улсын их хурл иргэдийнхээ 97% нь буруу байна гэж үзээд байгаа асуудлыг шийдэж чадахгүй хэмжээнд өөрсдөө гацчаад тэгээ одоо хууль хяналтын байгууллага нь одоо улсын их хурлаа үүрэг өгдөг, чиглэл өгдөг, дарамтлагдаг ийм нөхцөл байдал руу ингээд орчод байна л та. Тэгэхээр энэ байдлаар хэрвээ бид нар явах юм бол засаглалынхаа хэлбэрийг одоо өөрчлөх хэрэгтэй болно. Нэг өөрөлдөл цэргийн дэглэм шилжих хэрэгтэй болно. Сонгуул явуулах хэрэггүй болно. Тэгээ одоо хүсэж байгаа бол тэр инх жаргалыг тэр цэргийн дэглэмийнх нь дараагаар тавиад ингээд одоо бусад улс шиг юм ардчилсан тогтолцооноос ухрах хэрэгтэй болно. Хэрвээ үндсэн хууль гэж байдаг бол ардчлал гэж байдаг бол нийт иргэд нийгмийн эрх ашиг юу байна вэ гэдгийг дэнсэлж түүгээрээ сонгогдож гарч ирсэн хүмүүс хүсэл зоригоо илэрхийлэх ёстой юм а гэж бас хэлхийг хүсэж байна. Тэгэхээр энэ дээр их хурлын гишүүд бүгд нэгдэж чадвал энэ бол асуудал байхгүй. Цаашаа хэрвээ ингээд ийм байдлаар бид нар одоо бурууг нэлцааж, илт мэлцэж, худлыг үнэн болгож, үнэн худал болгож ингэж явах юм бол үндсэндээ одоо төрд итгэх иргэдийн итгэл туйлыг суларч яг таны хэлдгээр хууль өөрөө дунд чатанд хэрэгжих байлна. Хариуцлага дунд чатанд шаардж чадгаа байлна гэсэн. Тэгээд хоёр том намд итгэл алдна. 3 дахь хүчин, 4 дахь хүчин гарч ирнэ. Бүр илүү одоо нийгмийн эмх замраагүй байдлууд бас үүсэх юм том хөдөлгөөнүүд бий болно. Ингээд одоо хоёр том хүчийн дунд байгаа манай жижиг улсын хувьд бол бас үндэсний аюулгүй байдал, тусгаар тогтнолтой холбоотой асуудал сөгтгийч үүсэх аргагүй маа. Тийм учраас сонгогдсон их хурлын гишүүд үндсэн хуулийн дээр нийт ард иргэдийн язгуур эрх ашигыг эрхэмлэн дээдлэж ажиллана гэдэг тангарахтаа үнэнч байж бас нийт иргэдийн 90-с дээш хувь нь одоо энийг тийм ээ шудраг хэсэг тогтоогооч гэж хүсэж байгаа энэ зүйл дээр бид нар хариу үйлдэл үзүүлэх хэрэгтэй байна. Ялангуяа одоо манай намын хувьд Монгол ардын намыг хариуцлага тооцоосоо гэж бодож өмнө нь ардчилсан нам авилгачлалтаа хамгаалсан алдааг давтахгүй байх гэж итгэж Монголын ард түмэн 65 суудлыг өгсөн гэж би үл хувьдаа боддгоо. Энэ хүлээлтүүл өөрөө одоо энэ Эрдэнэтийн 49% та холбоотой асуудал дээр цэг тавихыг харахыг хүсэж байгаа. Эрдэнэтийн стандарт одоо банкнд барьцаалсан 51% барьцаалсан энэ асуудал гаруй хэсэг дуурайлга зурсан юм уу гэж байгаа асуудал дээр цэг тавихыг Монголын ард түмэн хүсэж байгаа. Чингис самурай бонд түүний зарцуулалтууд тэр зүйл донд одоо авилгал хээл ахуулын хэрэг байсан юм уу? Тэр алга болсон төмөр зам олон одоо зээл өгөөд тэр нь одоо жишээл эргэж төрөгдөхгүй байгаа асуудлууд зам тавиад нэг борооноор урсчихж байгаа асуудал энэ бүх хариуцлагын асуудлуудыг дахиж тавих ёстой гэдэг ийм л одоо ихтгэл үнэмшлэр сонгосон. Тийм учраас нэг даргаагаа хамгаалаад бид нэр бүгдээрээ одоо мэлцэгч болж 20 оны сонгуультай золгох юм уу? Аль эсвэл нэг хүндээ бид нар хамтдаа хариуцлага тооцоод Монгол ардын нам хариуцлага тооцож чадчихна гэдгийг илэрхийлээд цаашаа явах юм уу гэдэг бол энэ бол одоо манай удирдах зөвлөлийн гишүүдийн манай намын 65 гишүүний бас эрхэм үүрэг юм а гэж бас хэлхийг хүсэж байна. Энийг харин намын эсрэг явж байгаа ч гэдэг юм уу. Эсвэл одоо нэг журмын нөхрөө харлуулах гэж байгаа гэдэг юм уу. Ийм нэг явцуу байдлаар ингээд тайлбарлаад явах нь бол бас утгагүй маа. Яагаад гэвэл та бүхэн дэлхийд даяар харж байгаа сонгуулийн 1 сарын хугацаанд шийдэгдэх болцсон. Сонгуул яг одоо явж байгаа цаг хугацаагаар л дүгнэгддэг болсон. Энийг бид нар арчсан нам дээр харсан. Сая одоо дэлхийд болж байгаа, Францд болж байгаа, Америк нэгдсэн улсад болж байгаа, Филиппинд болж байгаа олон сонгуул дээр яг л энэ асуудал ингээд бий болж байна. Тэгэхээр энэ асуудал дээр одоо бид нар хариуцлагатай байж хууль шиг хэрэгжихгүй бол эдийн засаг хизээж
эдийн засаг шиг төлөвшдөг. Энэ бол дэлхийн одоо 140 гаруй орны юм түүх юм байдаг. Тийм учраас бид нар жам ёсны хуулийн өмнө тэгш байх, хариуцлага бие биендээ тооцож чаддаг байх, үннээ хэлж одоо улайдаг байх, уучлахгүй чаддаг, ёс зүйтэй ийм улс төрийг төлөвшүүлэх зайлшгүй ийм шаардлага бол бас байна гэж хэлэх хүсэж байна. Ерөн зүгээр яг та бүхэн энийг бас онцлохыг хүсэж байна. MMCG судалгаа компани хамгийн сүүлийн судалгаа байгаа. Шударга ёсны хүсэмжлэл 97% хүрсэн байна гэсэн. Нэг үрлэл 2 гүн тутмын нэг нь биш чинь бараг бүгд тийм ээ шударга биш байна гэж одоо илэрхийлж гэсэн үг шүү дээ. Энэ дээр төрдөө итгэх итгэл, хууль хяналтын байгууллагад итгэх итгэл, шүүхэд итгэх итгэл байхгүй болж байна гэсэн үг. Тэгэхээр өмнө нь бол бүх судалгаагаар энэ 80 орчим хувьтай байдаг. 70%-аас дээш гарсан тохиолдолд бол энэ бол одоо хувьсгал болох маш тийм эвзэгтэй нийгмийн замраагүй байдал үүсэх юм эвзэгтэй зүйл донд орж ийна гэж одоо олон улсын байгууллагууд үздэг. Гэтэл өнөөдөр 97% хүрчээд байна. Энэ дээр зөвхөн одоо энэ асуудлыг гаргаж тавьж байгаа гэдгээс ч юм уу эсвэл нэг хоёр хүний хоорондох асуудал гэдгээс биш. Манай улсын хурлын нийт гишүүд төр захиргааны байгууллагууд ажиллаж байгаа нийт албан тушаалтнууд маань нийгэм ямар хүлээлт үүсчээ тэр нийгмийн хүлээлтээс яаж бид нар одоо ингээд зүхтаагаад тэрнээсээ ингээд үнэн гүйцэгдэж байгаа гэдэг энэ үндсэн агуулгаа олж хараач гэж би бас удаа дараалан бас хэлж байгаа маа гэдгийг хэлхийг хүсэж байна. Ингээд хэлэлцээний та бүхэндээ бас баярлалаа гэж хэлхийг хүсэж байна. А тэр гишүүдийн зурсан гарын үсгийг би үдээс хойш хэл мэдээлэхэд өгөө гэж бас бодож байна. Их хуваарь. За баярлалаа.